Дэлхийн эрдэнэ байгууллагын Амхан далайн баруун бүсийн тэргүүлэгч Каташа Кесая манай улсад айлчилж байна. Улсын хурлах эмгтэй бүлгийн гишүүд Дэлхийн эрдэнэ байгууллагын төлөөлөлтөө өнөөдөр уулзлаа. Цаг тахлын жилдүүдэд манай улсын авч хэрэгжүүлсэн хариу арга хэмжээ за олон улсад үлгэр жишээ завгар болсныг тэд олсон байна. Цаг тахлын халдвар одоо ч намжаагүй байгаа учраас халдварын эсрэг хариу арга хэмжээг сулруулалгүй үргэлжлүүлэхийг тэд зөвлөлөө. За сүүлийн 2 жил гаруй хугацаанд манай улс цар тахлын хариу арга хэмжээнд бүхий л бодлого шийдвэрээ зориулан хэрэгжүүлсэн. Үүний үр дүнд бид цар тахлын ард хамгийн хохирол багтаа даван гарсан улс гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага дүгнжээ. Манай улсын хэрэгжүүлсэн арга технологиг бусад улс орнуудад ч загвар болгон хэрэгжүүлсэн гэх сайхан мэдээг дуулгалаа. За цаашид Дэлхийн эрүүл мэндийн байгууллага манай улстай эрүүл мэндийн салбарын хамтын ажиллагаагаа өргөжүүлэх хүсэлтэй байгаагаа энэ үеэр илэрхийллээ. За ялангуяа манай улсад тохиолдлоор өндөрт орж байгаа Уман хүзүүний хорт хавдрын эсрэг вакцинжуулалт эрт илрүүлэг зэрэгт хамтран ажиллах боломжтой гэдгээ мэдгдсэн юм а. За бидний хувьд бол маш том дэвшил гаргасан байгаа. Нэгдүгээрт эрүүл мэндийн яамтайгаа хамтарч одоо их ойр ажиллаж байгаа. Тэгээд эрүүл мэндийн яам энэ чиглэлийн санхүүжтэйг бол одоо олон улсын байгууллага тэр дундаа дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтарч харьцангуй бас боломжийн үнээр авах энэ гэрээ хэлтлүүдийг хийгээд ингээд үндсэндээ үр дүнд хүрч байна. За ард иргэдийн хувьд бол энэ вакциныг хэлэхэд бас төлбөр өндөр байдаг учраас товлолт дархлаажуултынхаа тухай хувь нэмэлт өөрчлөлт хийчих юм бол манай эмгтээчүүд бол энэ вакцинд үн төлбөргүй хамрагдаад улмаар хүн амын дунд зонхилж байгаа 5 хор тавдрын нэгийг бид нэр одоо бүр устгах за өрсөн сэргийлэх ийм одоо боломж бүрдэх ийм төвшөнд очихыг бас мэдээлэхэд сайхан байна. Одоо хүнсний аюулгүй байдал болоод за хөрхийн бэрхшээлтэй хүүхдүүд тэр дундаа ургийн гажгийн эрт илрүүлэлтэнд нөлөөтэйхэн анхаарах чая гэдэг энэ хүсэлтийг мөн тавилаа. За мөн сүрээтэй тэмцэх тал дээр бас зайлшгүй анхаарах шаардлага байгаа. Эдгээр олон асуудлуудыг тавьсан. За дэлхийн эрүүл мэндийн байгууллага бас энэ асуудал дээр бүрэн хамтран ажиллах боломжтой байгаа гэдэг бас таатай мэдээлэл өгсөн дүндгээ баяртай байна. За манай улс цаашид Уман хүзүүний хорт хавдрыг бууруулах, за бүр цаашлаад арилгах томоохон зорилтыг өмнө тавьад байгаа. Үүнд улсын хурлах эмгтэй гишүүдийн бүлэг онцгой анхаарал хандуулан ажиллаж байна. Эмгтэй гишүүдийн бүлгээс гэр бүлийн тухай хуулийн шинчилсэн найруулга, сахарын өндөр агуулмжтай ундааны импортын татварыг нэмэгдүүлэх, нийтийн эрүүл мэндийн тухай хуулийн төслүүдийг санаачлан улсын хурлд өргөн бариад байгаа юм аа.